За оюут толгоон гэрэг бид бүхэн бүгд мэдж байгаа. Монголын ард хүн бүгд мэдж байгаа. Маш муу гэрэг. Тохойн засгийн газар бол маш муу гэрээ хийсэн, маш муу менежер гэдэг тооцоолын нэртэй үлдсэн. За өнөөдөр энэ тооцоолын гишүүнд Монгол улсын ерөнхийлөгч асан баг байдгаа сууж явах хэвээр. Тэр үнийг дараагийн одоо хэлцүүлэг энэ асуудал дээр ирүүлээрэй. Уул нь баг байд ерөнхийлөгч бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн, Монгол улсын нууцыг мэдж байгаа хүн ийм компанид одоо сургалж орох тийм боломжгүй шүү дээ. Өнөөдөр энэ бидэрт одоо байцагдаа сууж явах тийм эренбгүй хүн шүү дээ. Би бол тэгж ойлгож байна. Яагаад энд одоо гадаадын хөрөнгө оруулалтын компанид яваад орчтой Монгол улсын ерөнхийлөгч асуу. За, аюулгүй бол баялагийг үнгүй эзэмшиж байгаа. Тэн дээр бол бүх хүн мэдж байгаа. А тэгсэн мөртлөө Монгол улс өрөнд орцсон байдаг. Тэгэхээр энэ тууцын гишүүд таа нөхдүүд энэ дээр юу хэлэх? Ийм л одоо хуульдаа, лоуудааны одоо шинжтэй юм бол яваад байгаа шүү дээ. Монгол улсын олон хууль одоо дүрмийг зөрчсөд энийг олон улсын гэрээ гэж ярих юм бол тэр бол олон улсын гэрээ бол чадахгүй. Хууль зөрчсөд байгуулсан энэ гэрээг одоо бид бүхэн цуслах эрх нь бид бүхэнд байгаа. Энэ гэрээг анх байгуулсан тэр одоо Монгол улсын эрх ашгийг уландаа гიშгсэн нөхдөдтэй хариуцлага тооцож эхлэх хэрэгтэй. Оюутлогоо хоногтоо нэг 5 сая гаруй долларын борлуулалт хийдэг гэж би сонссон. Үүнээс Монгол улс, Монголын ард түмэн оройлтой автдгүй. Бид ийм гэрээг, ийм одоо үйл ажиллагааг дэмжээгүй шүү дээ. Тэгэхээр Монголын ард түмэн эндээс бол оройлтой ашиг, ноглал ашиг авч явах хэрэгтэй. За, оюутлогоохон юу гэж ярьдгийг гэхэлэр энд чинь 100,000 орчим монголчууд ажиллаж байгаа шүү дээ. Тэрүүгээр одоо бидний амыг хаах гэдэг. Ингэж явж болохгүй. Энэ гэрээг болоод дахин авч үзэх хэрэгтэй.